Дөр бүжгийн Эрдмийн театрын гоцлолт учин одон заяа байна. Тэгээд өнөөдөр Цэрэн Чунтынхаа анхны пянзны сонсолтыг хийж байна. Тэгээд энэ пянзны ажилд нь хамтарч ажилласандаа маш их таатай байна. Тэгээд миний хувьд бол сэтгэл маш өндөр байна. Та бүхэн маань энэ Цэрэн Чунтын маань Монголын сонгодог айрынудаар хийсэн пянзыг сонирхорой. Миний хувьд Лувсан Шаравгаан Жаргалын зам дуурийн Бор Халиунарын дуэтийг хамтарч дуулсан байгаа. За өнөөдөр Монгол дуурийн айрынуд дуэтүүдээс бүрдсэн пянзны хамгийн анхны одоо сонсгол тест хийгдлээ. Монгол дуурийн айрынуудыг хамтдаа сонсож одоо архивлж хадгалж өөрийн хэрэглээ болгох боломжийг одоо бүрдүүлэх гэж бид нар манай багийнхан ажиллаж байгаамаа. Тэгээд энэ бүтээлүүдийн хэсгээс та бүхэнд сонирхуулъя. Монгол дуурийн айрын болон дүвэтэс бүрдсэн энэ пянз бол орчин цагийн Монголын одоо сонгодог уран бүтээл дотор анхдагч болж анхны одоо энэ тенор хоолойд зориулсан дан одоо тенор хоолойд зориулсан айринууд болон сопрано хоолойтой хамтран дуулсан дүвэтүүд оролцсноор онцлог юм. Дэлхийн олон одоо орны дуурууд маш олон одоо романс айринуудыг дуулсан пянз байдаг бол бид нар ч гэсэн одоо өөрснийхөө одоо нөхцөл боломжн дээр тулгуурлаад дэлхийд одоо өөрснийхөө сонгодог бүтээлүүдийг Монголын гайхамшигт хөгжмийн зохиолчдын бүтээлүүдийг сонирдуулах боломжтой боллоо. За манай Монголын шилдэг дуурийн дуучдын нэг Цэрэн Чунт уран бүтээлчийнхаа тест энэ пянзны анхны сонсгол төр таарад тэгэхэд нэг сонссондоо миний хувьд төвлөс баяртай байна. Учир юу вэ гэвэл энэ манай Монголын сонгодог урлагийн мэрэгжлийн урлагийн тулгын чулууг тавилтсан энэ нэр төгсмийн зохиолчдын маань уран бүтээлийг энэ цагт манай дуурийн оркестр энэ саг уран бүтээлчд маань ингэж сэргээж ингэж дахиад шинээр хийч ингэж олон төмөнд гаргаж аваад төлөс баяртай байна. Түүнээс гадна пянз гэдэг бол өөрөө цэвэр энэ аналог дугуурлалт байдаг. Тэгээ энэ оркестрийн энэ тоглолт цөв бүгд энэ одоо тоглолтоос бүтсэн мэл да. Тэгэхээр энэ бүгд цэвэр амьд хөгжмийн дугуурлалттай яг акустик дугуурлалттай. Тэгээд энэ дугуурлалтыг сайхан шингээж аваад тэгээд энэ гадаадд яг олон улсын хэмжээнд мастеринг хийгээд Монголын пянзны ертөнцид сонгодог урлагийн мэрэгжлийн урлагийн ийм сайхан шин пянз мэдлж хагаад бас миний хувьд бол сайхан байна. Тэгээд сая өөрийнх нь дуулалтын талаас нь мэрэгжлийн талаас нь бас сонсч үзлээ. Акустик бол гоё дуугарч байна. Тэгээд үнэхээр одоо энэ оркестрийн дуугаралт тэгээд энэ юм дээр бол юу хэлэх вдэ. Тэгээд гадаадад энэ мастеринг хийсэн сайхан болсон байна. Тэгээд Монголын пянзнууд олон төрлөөр нэмэгдэж байна. Тэрний дотор сонгодог урлаг, мэрэгжлийн урлаг, бүтэн оркестр энэ гарч ирж байгаа нь бол онцлогтой санагдлаа. Бас энэ дээр бас нэг тодруулаад ингээд хэлэх юм бол энд бол цэвэр ямар нэгэн тим одоо манай уран бүтээлчдийн, манай мэрэгжлийн оркестрийнхны энэ дуучдын цэвэр өөрсдийнх нь авиасыг шалгасан бүтээл болжээ гэж. Учир юу гэсэн цэвэр тоглолтон дээрс бичсэн одоо энэ нэг жишээлбэл дахиж залгаж бичих гэдэг юм уу эсвэл одоо засварлах ийм боломжгүй яг л хүмүүс тэр олон хүний бүгдээрээ л яг нэгэн одоо агаараар нэгэн одоо уур юмсгалаар ямар ч алдаагүй цэвэр төгс тоглож энэ пянз бүтжээ. Тэгээд энэ дээр ялтчгүй одоо мэрэгжлийн урлагийн гайхамшиг энэ пянзнаас мэдэрч болох нэ. Oh.
За өнөөдөр надаучин цэрин жамтын Монгол дүүрийн айри гараата хийгдэж байгаа пенсны тест пресси тест хэвлээ анхны сонсгололж байна. За манай лейблийн рекордын зүгээс анхны дүүрийн пенс болж байгаадаа их баяртай байна. Сонсголын хувьд бол сонсож үзлээ их сайхан болсон байна. Одоо ер нь хөвөлтөнд боломж юм болжээ гэж үзэж байгаа. Тэгээд сэрчүүдүүд цааш тийм бүтээлт өндөр амжилт хүсье. Маш гоё бас нэг маш гоё бинц. Одоо бидний цогцолгонд нэмэгдэхэр болж одоо эртээ байгаа. За өнөөдрийн одоо Монгол дуурийн айри болон дүүэтэс бүрдсэн энэ пензны анхны сонсгол дээр бол маш их баяртай байна. Мэдээж бид нар одоо яг хөвлөлтөнд явуулахдаа юун дээр анхаарах вэ гэдгээ сонсож байгаа учраас хянамгай сайн удаан дахин дахин сонсчиж явуулна. Гэхдээ энэ ажил одоо бодит болоод яг одоо бид нарт ирэх нь тодорхой буюу бараг 90% нь болчихж гэнэ гэж би ойлгож байна. Тийм болохоор манай одоо энэ Монгол дуурийн айринууд дүүэтүүдийг дэлхийн одоо хүм болгонд эсвэл Монголын одоо сонгодог урлаг сонирхогчдод сонсох боломжийг бүрдүүлэхэд гүн тусалцаа үзүүлсэн манай одоо Дөрвөгжин Эрдмийн театрын найрал хөгжмийн хөгжимчд мөн өдөрдаач Юндэн тэгээд ерөнхийдөө яг энэ бүх одоо бичлэгийг хийсэн Color Music студийн Сүхтам Бахтаа Монголын сонгодог урлагт маш том чин сэтгэлээсээ хувь нэмэр оруулж энэ пензыг бүтээхэд санхүүгийн туслацаа үзүүлсэн бүрэн дэмжсэн Ариуна Ганс хоёртоо маш их баярлаа гэдгийг уран бүтээлчдийнхээ болон сонгодог урлаг сонирхогчдийнхөө мөн одоо энэ бүтээлд ихсэглэж байгаа бүх бүтээлийн эзэдийн нэрийн өмнөөс маш их баярлалаа илэрхийлье.